За, тэгэхээр өнөөдөр яагаад ингэж буцнаад байгаа вэ гэхлээр ойлгомжтой. Би ингээ ямар ч хамаагүй буцтай. Сургууль руу явж байгаа учраас өнөөдөр манайх 1 сар 4 хоног амрахаар болсон. Тийм болохоор 2026 онд дараагийн бичлэгээр уулзацгаая. Гэхдээ та нар бодож магадгүй, би шууд хичээл зүтгэлээ таслах уу гэхэд би уул нь ингээ хичээл ингээ ороод ингээд сайхан ингээ явах байсан. Тэгсэн чинь ингээ манай бүх хүүхдүүд ханиад хүрээд, тэгээд яасаар байгаад манай багш чөлөө 5 7 хоног чөлөө өгсөн. Тэгээд би нэг сар амарна за. Нэг сар гэж бодцоо юу. Тэгээд одоо би сургуулийнхаа нойл дээр ярьсан байгаа байхгүй юу? Одоо би шууд сургууль руу орно. Та нар этүүдэн гэж хэлдэггүй. Би этүүдэн дээр нөгөө багш 12 ална хийсэн. Тэгээ би тэрийг бүгдийг нэгэ дуусгачихсан за юу. Тэгээд тэрэн дээр манай багш аймар том нэг чихэрний савтыг өгсөн за. Тэр дотор аймар гоё юм байх гэж бодож байна. Тэгэхээр сургууль руу явчхаад уулзацгаая. Тэгэхээр дараагийн бичлэгээр уулзацгаая.